Та ямар микрофон хэрэглэдэг вэ? Мэдээ шүүр. Яагаад шүүр микрофон гэж? Шүүр бол ер нь тэгээд сүүлийн 10 шахамжид миний хамгийн дотны найз, миний хамтран зүтгэгч намайг хизээч хаанч эйгүү байдалд оруулж байгаагүй. Үнэхээр бат найдвартай л да. Би үнэхээр шүүрийг хэрэглэх дуртай. Тэгээ одоо Чингис хаан хамтлагийн анхны 99 оны 2 дугаар зуун тоглолтын үеэр манай Total Music-ийнх надад бас маш сайхан чанартай шүүр микрофон бэлгэлж ирсэн санагдаж байна. Үнэхээр тэр микрофоныг би одоо хүртэл хадгалж авдаг, хаяа хэргэлдэг. Ер нь дэлхийн хаан ч гэсэн одоо яг өндөр зэрэглэлийн хэмжээнд хэрэглэгддэг энэ шүүр микрофон маань одоо Монголд ч гэсэн маш их одоо өргөн хэрэглэгдэж байгаа гэх баяртай байдаг. За мөн Total Music бол шүүрэ гэдэг одоо энэ дэлхийн микрофон гэдэг эдийн ерөөсөө баг хамгийн одоо нэртэй зартай хамгийн том борлуулагч энэ шүүрэгийн бас Монгол дахь төлөөлөгч байдаг. Тэгээд би бол бас олон жил энэ шүүр микрофоноор дуулж байна. Үнэхээр хүний хоолойг яг байгаагаар нь дамжуулдаг энэ шидтэй эдийг одоо хамгийн сүүлийн үеийн брендийг бол мөн Total Music-аас авч болно. Тэгээд 2002 оны Чингис хаан хамтлагийн 20 дугаар зуун тоглолт бол яг шүүрэгийн бита толгойтой микрофоноор явж байсан. Үнэхээр одоо хамгийн сайн найзтай адилхан бас итгэж болох микрофон гэдэг бол энэ шүүрэ микрофон юм аа.